Cellflex Mongolia таны амжилтын дараагийн шат. Cellflex Mongolia компани нь улирал тутам идэвхтэй амжилттай ажиллаж буй лидерүүдэд дэмжих зорилгоор Солонгос улсад зориулсан VIP сургалтын хөтөлбөрийг албан ёсоор эхлүүллээ. Энэхүү хөтөлбөрийн нэгдүгээр ээлж амжилттай зохион байгуулагдаж 2025 оны 5 дугаар сарын 12-нд 30 хүний бүрэлдэхүүнтэй манай хамт олон Солонгос улсыг зорин мэргэжлийн түвшний сургалтанд оролцлоо. Хөтөлбөрийн тойм нэгдүгээр өдөр Сөүл хотын аялал, соёл, хөгжил, уран зориг дүүрэн эхлэл. 2 3 дугаар өдөр Cellflex-ийн төв байр Няманжу хот дахь VIP сургалт. Бүтээгдэхүүн болон бизнесийн хөгжлийн талаар гүн мэдлэг авсан. Лидерүүд туршлагаа хуваалцаж хамтдаа өсөж хөгжсөн үнэ цэнтэй өдрүүд байлаа. Тун удахгүй хоёр дугаар ээлж явах гэж байна. Та ч бас бидэнтэй нэгдэн Солонгос улсад VIP сургалтанд хамрагдах, олон улсын бизнесээ өргөжүүлэх, Солонгосын визийн эзэн болох боломжийг өөртөө бий болгоорой. Cellflex таныг дэлхийгээр аялуулах амжилтын гүүр.